Мегмон гарагийн өнөө өглөө нэвтрүүлэг маань шууд эхлэх боллоо. Үзэгчдээ сайхан амарцгаасан уу? Өнөө өглөө хөтөлбөр маань эхэлж байна. За үзэгч та бүхэндээ бид бас бүлэг хэлж нараа болцгоо. Өглөөний сайхан амарцгаасан уу? Сайхан амарцгаасан. Сайхан. За өнөөдөр студиуд манай өөртөө цэцэг болон эрхлэгч цэцгэгч маань за мөн золж охлон маань ажиллах болно. Бидний болон өргөн за мөн хэвлэлийн томыг та бүхэнд хүргэх болно. За өнөөдөр юу хийж сонирх болох вэ? За өнөөдөр хичээлийн шинжилгээ ярилцсан хэлбэрт болоод бид нар хүүхдүүдтэй юуг нь өөрөө хийж чадна, юу одоо өөрснөө хийж чадах вэ гэдэг зүйлсийг орондоо ер нь нэг оёд шийдэхтэй талтай олон юм юм. Яг хоо зүгээр санал болгоод би нэлээд юм авчирсан л да. Зүгээр хийх үед бид нөгөө хүүхдүүд чинь өдрийн хоолойд гэрээсээ авч явахлаар хийх нэг юу уус хэрэгтэй байдаг гэдэг шүү дээ. Тэр нэг докторт нь асарахад нэг арчаа цэвэрлждэг. Яг талаад нэг хэсэгтээ бас хөрөх дуулуураа барьждаг ч юм уу тийм жижигхэн одоо уут хийж үзэх юм байна. Яг их амархан ер нь бол дэлгүүрүүд зарагддаг аа. Гэхдээ өөрсдөө хийн. Гэтэ дулаанаа барина гэдэг бол асар том даваа таа шүү. Манай орон шиг хүүхдэн болдог үед тий халуун улаан авчиад өдөр бүлээ идчихнэ гэдэг чинь. Тийм шүү дээ. Бол зүгээр юм байна. За залж охлонгийн хувьд олон мэдээлэл байгаа. За өнөөдөр ямар ч гэсэн сургачтай холбоотой мэдээлэл яг нөгөө хичээлийн шийдэлд өгч байгаа ер сургачийн ярилт хэрэгцээ ирсэн юм гэдэг шүү дээ. Тэгэхээр үүнтэй холбоотой мэдээлэл за тэгээд залуусын орон сууцлаараас иргэдмар гайхаж магадгүй. Ер нь бол одоо буян тухай 2 хороол гээд маш хямдхан тийм байр зорилт бүлгийн иргэдэд одоо байр авч чадахгүй байгаа ч юм уу эсвэл ахмад насны ч юм уу хөгжлийн бэрхшээлтэй ч юм уу тэдгээр иргэдэд зориулсан буян тухай 2 хорооллын барилгын ажил явагдаж байгаа. Захиалга ер нь авах гэдэг. Тэгэхээр үүнд одоо их залуучуудад зориулж 50 одоо орон сууцны квотыг баталсан талаарх мэдээлэл. Залуучууд гэсэн та нар өнөөдөр 8 сарын 25 залуучууд өдөр гэдэг мэдсэн үү? Мэдээгүй. Харин тийм юм байна. Монгол улс чинь залуучдын хөдөлгөөн үүсч байгуулагдаад хэдэн жил үлээ дээ. Аваа хэдэн жил. 90 жилийн түүхтэй. Тэгээд 8 сарын 25 залуучдын өдөр юм байна. Тэгээд нэг би өөрийгөө залуу хүн гэж боддیں۔ Тэгсэн чинь энэ өдрийг мэдэхгүй байсан. Тэгэхдээ түрүү жил бол би яг энэ залуучдын хөдөлгөөнөөс сэтэд нэг цусаа бэлэглэж аян яваад тэгээд донор хийж залуучууд маань цусаа бэлгэлсэн гэсэн сонсч байсан. Ерөнхийлөгч маань ч гэсэн дуудлага бэлгэлжсэн шүү дээ. Та нар ер нь мэдээлэл бол одоо би мэдээлэл байхгүй гэдэг. Өнгөрсөн жил бас бид үдэд залуучуудын албанаас залуучуудын өдөртэй холбоотой ямар үйл ажиллагаа явуулдаг мэдээллүүдийг хүргэж байсан. Тэгээд буян тухай талаар асуухаар зөвлөө. Юу гэхээр буян тухай нийгмийн хувьд ер нь ашиглалтанд орцсон уу? Бас тухайн үед нэлээд орцсон шүү дээ. Нэлээд их бас сенсацтай, нэлээд их дуулан шуугаатай ашиглалт. Одоо эрэгтэйс захиалга аваад тэр бид нар компьютер маш бага болохоор тийм буян тухай нэгд орох хүмүүсийн шалгуурууд бас нэлээд өндөр байгаад байсан шүү дээ. Суглаа явагдчихсан. За тухайн үед нэлээд олон хүмүүс хамрагдаад тэгээд одоо 20% нь орон сууцнд орсон гэсэн яг тэр нөгөө одоо юу гэж суглаанд оролцоод тэгээд одоо хаацсан болох нь гэж одоо шийдээ. Суглаагаар нэр нь гарсан тэр хүмүүс л суглааны норм чинь энэ буян тухайгаас эхэлсэн шүү дээ. Одоо тэгээд үргэлжлүүлээд тэр хүүхдүүд зэрэг суглаа болоо ярьсан. Төд бодлого улсын хурлд суглаа явах юм. За тэгээд одоо микроны үнэтэй холбоотой мэдээлэл микроавтобус ер нь одоо нийтийн дээрээр зорж иргэд одоо нийтийн дээрээр зорчих иргэд бол 1000 төгрөг төлнө гэсэн тийм яриа явагдаад байгаа. Ер нь бол аль хэдийн нэг сарын 1-ээс хэрэгжих юм шүү. Хэрэгжих байна. Тэгээд хүүхдүүд ч уг нь 200 төгрөгөөр явдаг. Гэтэл одоо тэр бас карт уншуулсан бол 500 төгрөг өгөх гэж байна. Тийм. Тэгээд энэ одоо сургаар болоо микроавтобусуудын үнэ өгсөн хүрсэн байгаа 1500 төгрөг болсон. Тэгээд түүнтэй холбоотой анимашн мэдээ их сонирхолтой байгаа шиг байгаа гэдэг. За их баярлалаа тааш та. Тэгэхээр өнөөдөр ирэх бас зочтой бид нар танилцуулъя тийм. Хонгороод нэг айгу сонирхолтой ч юм уу шүү дээ. Эмэгтэй хүмүүстэй, жирэмсэн хүмүүстэй байсан. Тэгээ тэр дундаа жирэмсэн эмэгтэйчүүдтэй бид зориулаад тэр нэг том бөмбөг байдаг манайхан биднээ. За тэр бөмбөгийг ашиглаад дасгал хийдэг гэж чинь. За тэр бол аюулгүй байдлын хувьд бол маш аюулгүй. Бараг 300-аад кг-ыг даадаг. Тийм учраас жирэмсэн эмэгтэйчүүд тодорхой хэмжээгээр тэр дасгал хийгээд бол тайван аюулгүй юм байна. За тэгээ яг энэ дасгал хөдөлгөөний хэрхэн яаж хийдэг студенттэй та бүхэнд харуулах болно. Ер нь их хэрэгтэй. Бидний жирэмсний үед дасгал хөдөлгөөн их чухал байдаг юм аа гэдгийг эмчнэр хэлсэн. Тэгэхээр үргэлжлүүлээд бид нар та бүхэндээ бас нэгэн сонирхолтой зочныг харь улсаас өрн авчирч оролцуулах чинь энэ нь хинбэ гэвэл Япон улсын иргэн Монголч эрдэмтэн Монгол судлалын холбооны гишүүн Японы бас дэлхийн Монгол судлалын холбооны гишүүн Япон улсын бас Монгол судлалын холбооны гишүүн Осака их сургуулийн Монгол хэл тэнхимийн профессор Шотани Шигеки гэдэг хүнтэй уулзах юм аа. За энэ хүний хувьд бол бидний өнөөдөр ярилцах сэдв бол за ер нь
Монгол хэлийг сүүлийн 20 жил японочдод болоод гадныханд бол зааж байгаа. За энэ нөхцөлд бас ямар хүндрэлүүд бий болж байна. Манай ярин зочны хувьд их сонирхолтой зүйлс үү? Надад бол туйлын сонирхолтой санагдсан. Юу вэ гэхлээр манай хүн бол эдүгээ 55 настай Монгол улсад яг социализмын үед амьдарч үзсэн. Тэгээ капитализмын үед амьдарч үзсэн. Тэгээд яг ерөөсөө энэ хоёр системийн үед хоёуланд нь амьдраад үзсэн. Монгол хүмүүстэй харилцаа холбоотой амьдарч үзсэн. Тэр ер нь японочдод одоо монгол хэлийг бол сурах явдал нэлээ. Одоо манай элчин сайд Монгол улс Япон улсаас Монгол улсаас сууж байгаа элчин сайд Шимису гэдэг монгол хэлтэй элчин сайд гэдэг баг цөөн хийдийнхэн дээр. Тийм ээ. Сүүлд бас манай харсагч юм байсан шүү дээ. Янз бүрийн арга хэмжээгээр монголоор яриад байдаг. За их баярлалаа. Ингээд үзэгчдээ дараагийн хэсэгт үзэгч та бүхэндээ болгоомжлогч нараа мэдээлэл өргөх болно. За зочтой бас ярилцах болно. За арай одоо үзэгчдэд бид мэдээний таймаа өргөн түүний дараачаар 3 баг өгөлтөг юм.